Тэгэхээр өнөөдөр бол маш гайхалтай арга хэмжээ болж байна. Өнөөдөр бол маш сайхан өдөр болж байна. Одоо бидний компани түүхэнд бас өдөр тохиож байна. Энэ өдрийг бол бид маш өргөл санаж явах өдөр болох гэж найдаж байна. Платикоин компани салбар офисын ерөнхий менежер Пүрэв Дурж таныг хүндэт хөнгөөрье. Мөн салбар офисын мэдээлэл бүртгэл хариуцсан менежер Цай Баарсан Дурж таныг хүндэт хөнгөөрье. Цай гээд бүгдээрээ хэд хуудсыг нээлтийн бод ажиллагаа болгож хамтдаа сайхан хайшна гэдэгт итгэл төгсвэн. Зөвлөж явахын шавдлаа загсараа. Үйлчлэгээ эхлүүлээд энэ ресторанник одоо өнөөдөр нэг Палатин Койнор үйлчлэг одоо энэ арга хэмжээ хүргэсэн манай одоо Палатин Койны бас гишүүн одоо энэ Пүрэв Дурж гэр бүлийн гишүүн Цолмон Туяа энэ хоёр маань одоо бас хүчин зүтгэсэн энэ хоёр хүний одоо нөр хөдөлмөрийн ажлын үр дүнгээр одоо өнөөдрийн үйл ажиллагаа явагдаж байна гэж ойлгож байна. Тийм учраас Пүрэв Дурж Цолмон Туяа хоёртаа болгон багийнхан нийт гишүүдэд нь энэ өдрийн бас халуун баярыг хүргэж баяр хүргье. Крипто валют гэж мэдгүй бас хүмүүс ээж магадгүй. Энэ зүйл нь болохоор цахим мөнгө юм. Ирээдүйн төлбөрийн хэрэгсэл болох цахим мөнгө крипто валют юм. Одоо 20 жилийн өмнө уцаар ярьдаг байсан те хүмүүс одоо ямар ясныг хүн болох мэдж байгаа дугаар юм гэж эргүүлж оруулагч байсан ч юм уу. Тийм утас байхад хүмүүс энэ утас чинь удахгүй нүр нүрээ харж ярина гэхэд тэр үед бол хүн болгоо итгэдэггүй байсан. Харин өнөөдөр утсаар бид нэг нэгнийгээ нүур харж ярихаас гадна зураг хөргөө шилжүүлэн ерөөсөө хажуудаа байгаа юм шиг болсонтой ижилхэн техник технологи бол үргэлж дэвшиж байгаа юм. Тэрдээ ижилхэн банк санхүүгийн чиглэлч гэсэн цахим одоо төлбөрийн хэрэгслийн шилжил дэвшилд одоо явагдаж байна гэж ойлгож байна. Би төврийг халдаасаа илүү гэрэгтэй валютыг хасан дээр байна гэж бодсон. Мэдээж дээрээс нь бидээ эрсдэл яаж гарах уу гэдгийг найзтай итгэсэн. Тийм ээ. Эрсдэл гарахгүй учраас би мэдээж 100% найзуудыг би энд одоо гэрэгтэй валютын халдвар би хамруулж байгаа. Тэгэхээр зөвхөн ганцхан ингэж ойлгочих хэрэгтэй. Яагаад гэвэл бид төврийн халдварыг жилийн 16% хувиар халдвар байна уу? Эсвэл бид одоо тэр мөнгийг одоо төргөөр халдварж байгаа тэр мөнгийг тухайн ямар мөнгө гэж болно шүү дээ тийм үү? Тэр мөнгийг 2 дахин, 4 дахин, 6 дахин, 10 дахин үржүүлэх тэр чиглэлээр халдвармаар байна. Тэрийг л бодчих. Тэгэхээр манай Палатин Койн компани энэ Палатин Койн нэртэй захин валют бол одоо хамгийн анх одоо 2017 оны 7 сард нэг ширхэг нь еврогийн 10 центер үнэлэгдэж худалдаалагдаж эхэлжсэн бол өнөөдөр 5 евро гэдэг ханштай болсон юм байна. Тэгэхээр энэ хооронд 50,000 хувиар манай валютын ханш өссөн байгаа нь гайхамшигтай том амжилт мөн юм аа. Магадгүй 5 жилийн дараа гэхэд бол дэлхийн бүх улсад бүх газар цахим мөнгөөр үйлчлэдэг болно гэдэгт бол бид нэр бүгд итгэж байгаа. Та бүхэн ч гэсэн харж байгаа өнөөдөр кэнди оноогоор бид нэр хүссэн төлбөр тооцоогоо хийхдээ ижилхэн крипто валютаар тийм зах зээл маш удахгүй болно гэдэгт бид итгэж байгаа. Тэгэд өнөөдрөө бол дэлхийн 130 гаруй улс оронд үйл ажиллагаа маань явагдаж байна. Хэмээ. За тэгээд одоо манай Монгол улсад гэхэд манай монголчуудын Палатин Койнд эзэмшигчдийн 5700 гарцаа явж байна. За энэ ажлынхаа үр дүнд компаниар хийсэн ажлынхаа үр дүнг үнэлүүлээд маш олон хүмүүс бас одоо алмаз, даймонд гээд одоо зэрэглүүдэд авчихсан. Энэ зэрэглээ дагаад одоо маш их компаниас урамшуулал хүртсэн. Ингээ явцгааж байна. Тийм учраас энэ шилжилт рүү бид нар эрт энийг мэдээж маш олон хүмүүс энэ боломжийг олгож хамтдаа энэ боломж дээр өсөж дэвшиж
сурж ашиг болж явж байгаадаа маш их баярлж байна. Тэгээд цаашлаа бид маш олон компаниудтай, маш олон байгууллагуудтай хамтын ажил хийж, Bitcoin-ороо бас төлбөр тооцоо хийж улам их явна гэж найдаж байгаа. Тийм болохоор өнөөдөр бид энэ хөө сайхан ресторан доодод Bitcoin-ороо үйлчилгээ хийж эхэлж байгаад маш их баяртай байна. Авраа гихтээ маш их баярлж байна. Та бас болгон сүлтэй байж маш олон хүмүүст үлгэр дуурайл жишээ болж цаашид маш олон хүмүүсийг дагуулаарай гэж хүсэж байна. Тэгээд хамтын ажилдаа илүү их одоо амжилт хүсье. Баяр хүргэе бас таны эмээлхэн. Захин балиутын орчин, захин балиутаа хадгалдаг захин төрөвч гэж байх ёстой байдаг. Тэгвэл манай компани PLC Wallet гэсэн захин төрөвч аль хэдийнэ гаргацсан, бүгд болгоно одоо гаргацсан дээр аппликейшны татаж цуулгаад хэрэгжүүлээд явж байгаа. Тэрний нэгэн тод жишээ өнөөдөр одоо гаргацсанаасаа захин төрөвчнээсээ уншуулаад энэ ресторанд өнөөдөр гүйлгээ үйлчлэгээ хийх гээд бид нар одоо хурц цугалсан байж байна. А хажууд нь бас бичлэг хийгээд байгаа юм байна. Бичлэг хийж байгаа манай залуу Шэ, оо тигасан. Сатин коин кампан. Тон. Хариалтай. Аа, тон. Хариалтай. Танс зэрэг. Одоо ингэж шилчиж байгаа байхгүй нэрөө. Нилээ тийм мөнгөтэй болсон шинжтэй харагдаад байна. Одоо надад 40 PC. 40 PC байсан тийм. Ог дарлаа. Надад хасагч чинь. Тэгээ одоо хасаж байгаа. Одоо таны дансан. Таны дансан. Тэгээ манай ерөнхийдөө бол одоо манжуур ресторан таалагдж байна уу? Яаж вэ? Хэр ресторан байна? Тавгүй. Аа за тэгэхээр бүгдээрээ энэ чинь бүгдээрээ би бинийгээ дэмжиж засчихвэн тоос бүгдээрээ энэ нэгэндээ өдөр өнөөдөр цугласан учраас дараа дараагийн ээлжинд тань нөхөд хамт олон асуу хамаатан сатнаа гэсэн манжуур ресторанаар үйлчлүүлэрээ гэж бас нэг дахар реклам хийя. Хоол онлайн хувьд бол айгаа гоё амт чанартай би бол бас үйлчлүүлсэн. Одоо ороод ирсэн мөч. Би таны 47.5 тий? За, бүрэн зорч. За, барьж гараа. Болцно уу? Болцно аа. За, орч. Барьж гараа одоо хараа хараа татгаа. Гарж байгаа юм шиг байна. Тий. За, би тэрийг хэлчихэ. За, баяа анхны гүйлгээ хийж өгсөн. За, баярлалаа. За, болцно үү? За, баярлалаа. Бүгдэнд нь баярлалаа. Алан талтай яасан бэ? За танд их баярлалаа. Бүгдээрээ энэ ажлын өндөр их амжилтыг хүсье. Амьдралын хамгийн сайхан бүхнийг хүсье. Өнөөдөр бол маш гайхалтай арга хэмжээ олж байна.